За юуны өмнө хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулийн төсөл орж ирж байгаа нь өөрөө бас их сайшаалтай. Маш олон жилийн хуулийг хэрхэн яаж боловсруулах, хэрхэн санал нэгдэх гэд маш олон зарчмын байр суурийн зөрүүтэй олон саналууд өгдөг. Гэхдээ энэ хуулийн төсөл өргөн баригдах энэ нөгөө багц дээр нь би бүр онцгойлон бас талархал илэрхийлмээр байна. Энэ одоо бид нар тараагдаж өгсөн энэ материал дээр бусад хууль тогтоомжуудыг ингэж өргөн барьдаг болмоор байгаа байхгүй. Саналын товёог нь бүгд орцсон байна. Холбогдох бүх судалгаанууд нь хийгдсэн. Тэр бүх судалгаануудыг бүгдийг нэмэгдэхэд ингээд ийм юм уг нь их хурлын гишүүд засгийн газраас нэхэд байдаг. Тэгэхээр энэ бүрдүүлбэрийн хувьд бол надад бол энэ бол бас бусад одоо цаашид бусад сайдууд бусад одоо хууль өргөн мэдүүлэхдээ бол бид нар ийм байдлаар бол явах ёстой гэж харж байгаа. За агуулгын хувьд харин 2-3 асуулт байна. За өнгөрсөн хугацаанд өргөн байрснаас хойш бол салбарынхан бол их олон янзын байр суурь илэрхийлж байгаа. Тэгэхээр түүнтэй холбоотой асуулт асууя гэсэн. За нэгдүгээрт энэ хэвлэл мэдээллийн байгууллага маань өөрийгөө удирдах, өөрийн мэргэжлийн удирдлагын байгууллагатай болох уу? Нэг холбооны тухайныг маш ерөнхий зохицуулт бичигдээд орхигдсон байгаа. За энэний үзэл санаа цаанаа юу байгаа юм бэ гэдгийг тодорхойлж өгөөч. Манай хуульчдын холбоо энэ шиг нэг мэргэжлийн холбооны дээвэр дор оруулах гэдэг нь үү? Эсвэл хиддэн одоо холбоодууд одоогийн байгаа одоо хөгжлөөрөө яваандаа зам ёсороо энэ нөрөө бас нэгтгэгдэнэ гэж харж байгаа юу гэд. За хоёрдугаар сэтгүүлчийн ёс зүйн асуудал. Гэхдээ зайлшгүй хариуцлага хүлээдэг байх энэ механизм ер нь бол их төвөгтэй байгаа. Эрүүгийн эрх зүйтэй зөрчлийн хууль гэхээс илүүтэй бас ёс зүйн асуудал нэлээд өндөрт тавигдаад байгаа. Энэ огт шийдвэрлэгдэхгүй байгаа. Тэгэхээр ёс зүйн механизмаа хэрхэн харж энэ хуулинд тусгасан бэ? За 3 дугаарт энэ хуулийн төсөл дээр одоо үзэл санаа, үзэл баримтлалын үед надад бол огт таалагдахгүй байгаа нэг зүйл бол энэ хуулийг хэтэрхий институцийн шинжтэй хууль болгоод оруулаад ирлээ. Уг нь бол үг хэлэх үзэл олоо илэрхийлэх эрхчлөөний тухай хууль. Эрхчлөөг баталгаажуулах хууль байх хэвээр. Тэрнээс биш энэ эрхээ эдлэхийн тулд одоо ийм төрлийн байгууллагад бүртгүүлэх, хайрах, янз бүрийн институц яах хийх гэдэг ийм юм бол харьцангуй бага байх хэвээр гэж би бол хувьдаа харж байгаа. Тэгэхээр яагаад ингэж ийм институцийн шинж рүүгээ илүү ийм тогтолцооны шинж рүү болгож ийм байгууллагын шинжтэй хууль байна гэдэг ийм дүгнэлт бас хийчихэд байгаа учраас бас яг энэ зохион байгууллагын шинж рүү оруулсан бас шалтгаан нөхцөл юу вэ? За хамгийн сүүлд улс төрийн болоод одоо төрийн алба хаагчд байгууллагын нэр хүнд энэ гэдэг нэг юм олон асуудлууд яригдаад байна. Би бол хувьдаа иргэний нэр хүндэд халдсан асуудал, албан тушаалтны нэр хүндэд халдсан асуудал хоёрыг ялгаатай үзмээр байгаа. Гэтэл бид нар яг иргэнтэйгээ адилхан ингээл бүгдээрээ барьцаал ингээл миний нэр хүндэд халдчихлаа гэл манай улс төрчид ч гэсэн ингээл гомдол гаргаа шүүхээр шийдвүүлэл ингээл асуудал яваад байгаа. Эсвэргээр бид нар харин иргэнийхээ нэр төрийг хамгаалах тэр үзэл санаа руугаа явах ёстой. Тэрийг ялгамжтай зохицуулж чадсан уу? Үндсэн хуулийн хүрээлэн болоод нээлттэй нийгэм форумын бас санал дээр ч гэсэн бас энэ саналуд байсан. Тэгэхээр энийг ялгаж зохицуулах тал дээр ямар байр суурь байгаа вэ? Харин манай шүүхүүдийн өгсөн санал бол миний бодсноор шал өөр санал өгсөн байна. Илүү байгууллагын одоо нэр хүндийг бас хамгаалах ёстой гэсэн саналуд бол манай шүүхүүд өгч. Тэгэхээр энэ нөгөө нэр төрийг хамгаалах зохицуултыг субъектийн хувьд хөндөж байгаа эрх ашигын хувьд ялгаж зохицуулж чадсан уу? За оюун сайхны алтан гэрэл сайд хариулт өгье. За баасан жаргал гишүүний хөндөж байгаа салбарынхны байр суурь гэдэг асуудал бол хэвлэл мэдээллийн салбарт бол маш чухал асуудал юм билээ. Ер нь бид нар энэ хуулийн төслийг хэлэлцүүлээд сэтгүүлчдийн дунд 4 удаа хэлэлцүүлэг хийсэн, олон улсын байгууллагад 2 удаа хэлэлцүүлэг хийсэн. Яг хэвлэл мэдээллийн байгууллагад өдөртмийн үйл ажиллагаа явуулж байгаа сэтгүүлчид, редакц хийзэд, орон нутгийн сэтгүүлчид, за хэвлэл мэдээллийн энэ байгууллагуудын дунд нь бид нар хэлэлцүүлэг хийсэн. Тэгэхээр хамгийн том бэрхшээлтэй асуудал юу ажиглагдсан бэ гэхээр аль байгууллага нь том болох гэж байгаа юм гэдэг чим, аль байгууллагыг зохицуулах гэж байгаа юм гэдэг чим энэ асуудал дээр байр суурьд нэх өөр байдаг. Тэгээ сэтгүүлчид маань өөрсдөө олон ургалж үзэлтэй хүмүүс учраас өөр илэрхийлдэг юм бэл. Тэгэхээр бид бол харин таны хэлснээр баг эсэргээр энэ байгууллагын институцийн шинжтэй зүйлүүд энэ хууль дээр бас баг хүндэх гэж хичээсэн. Тэгэд эрх зүйн зохицуултын үндсийг тавьчихъя. Ингээд байгууллагт өөрийн зохицуултын байгууллагатай байж болно гэдээ оруулчихъя гэдэг. Тэгээд цаашаага өөрсдийн хөгжлөөрөө, салбарын хөгжлөөрөө энэ байгууллага нь ямар байхын, яа төлөвшөхийн, өнөөдөр ямар үүрэг гүйцэтгэж байгаа. Энийхээ хүрээнд улам сайжраад төлөвшөөд явах болов гэсэн энэ үндсэн дээр бид нар тийм байгууллагт байж болно гэдэг тэр ерөнхий заалтаар нээгээд
За тэгээ чухам ямар байгууллага байх, ямар бүтцтэй байх, яаж сонгогдох юм гэдэг юм уу. Энэ аль болохоор салбарын институцлог зүйлээс нь бол аль болохоор бид нар тойрч ингэж хийсэн юм аа. За сэтгүүлчийн ёс зүйн механизм бол бид нар энэ гомдол гаргаж байгаа этгээд бол редакцт нь өөрийн зохицуулалтын байгууллагад хандаж болно гэдэг зүйлийг нээж өгсөн. За тэгээ ингээд цаашаагаа бас дахиад шүүхэд хандах эрх нь бол нээлттэй байгаа. За тэр байгууллагын нэр хүндтэй холбоотой асуудал бол чухал асуудал. Манай хуулийн төсөөл дөрөвт хэлэлцүүлэгт ортлоо бид нар бүр яг тусгаалan зохицуулаад өгсөн биз. Төрийн байгууллагаас төрийн байгууллагын нэр хүндийг хамгаална гэдэг юм. Ийм зорилгоор ямарваа нэг байдлаар гомдол гаргахгүй гэдэг бүр юм хатуу зохицуулалт бид нар уг нь хуулийнхаа төсөлд хийсэн байсан. Тэгэд олон байгууллагаас өгсөн саналууд дээр ер нь бол ийм зохицуулалт байж болохгүй гэдэг ийм саналууд илсэн. Хилцүүлгийн явцад бас нэлээд чамгүй олон шүүмжлэлтэй тулгараад за энийг тэгвэл хуучин байсан чигээр нь орхигээд ингээд орхичихсан. Ер нь таны хэлж байгаа санаа бол үнэн. Эргэн хүн бол өөрөө гомдлоо гаргаад өөрийнхөө нэр төр ажил хэргийн нэр хүндтэй холбоотой санал гаргаад явж болно. За зарим нэг аж ахуй нэгж хуулийн этгээд холбоотой ч болно гэж бид нар үзэж байна. Жишээлбэл бизнес явуулж байгаа аж ахуй нэгж бол өөрсдийнхээ нэр түндийг хамгаалах зорилгоор болно. Гагцгүй төрийн байгууллага бол энэ чиглэлийн гомдлыг гаргаж болохгүй гэдэг. Энэ зохицуулалтын өрөөнд бид нар оруулж явж байгаад тэгээ хилцүүлгийн явцад хамгийн сүүлд хасагдаад өнөөгийнхөө яг энэ байдлаар болоод хасагдаад энэ төсөл ороод ирсэн гэдгийг хэлье. Тэгээд энэ салбартай холбоотой зүйл дээр дарга ажлын хэсгээс салбарын байгууллагуудаас нэг тайлбар өгүүлж байна. За ажлын хэсгээс хэн хариулдах вэ? 4 номер. За гүнжтмаа хэвлэл мэдээллийн зөвлөлийн захирал асуултанд хариулъя. Ажлын хэсгийн 4-р микрофон. За та бүхний энэ өдрийн амрыг ирье. Хэвлэл мэдээллийн салбар өөрөө маш онцлог. Бусад хууль зүйн салбар, өөр бусад салбаруудын зохицуулалтаас бас их ялгаатай байгаад байдаг. Энэ яагаад гэвэл өөрөө олон ургалч үзэл бодлыг хэрэгжүүлж яадаг салбар. За институт холбоод эвслийн хувьд ер нь олон улсын чиг баримжаагаар 3 тулгуур багантай гэж үздэг. Нэгдүгээрт сэтгүүлчдийн эвлэлд нэгдэх хэрэгчлөөгөөр нэгдсэн сэтгүүлчдийн холбоо, сэтгүүлчдийн мэргэжлийн эрх шигээ хамгаалж ажилладаг. За хоёрдугаарт нь хэвлэл мэдээллийн эзэдийн холбоод байдаг. За өнөөдөр энэ холбоодууд бол өөрсдийн чиг үүргээ хэрэгжүүлээд явж байгаа. Эзэдийн буюу хөрөнгө оруулагч талын бизнесийн эрх шигээ хамгаалаад ажилладаг. За энэ хоёр холбоодын нэгдэлд суурилсан төлөөллийн хувьд 50% оролцоотой За гүйцээж хариулъя. Товч тодорхой хариулт өгөөрэй. Ажлын хэсгийн 4-р микрофон. За энэ хоёр холбоодын төлөөлөлтөөр хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалт буюу ёс зүйн асуудал дээр зөвхөн нэгдэж байгуулдаг. Хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалтыг. Тэгэхээр өнөөдрийн хуулинд бол салбар ёс зүйн буюу сэтгүүл зүйн бүтээлийн ёс зүйн асуудлаа өөрсдийн энэ холбоодын төлөөлөлтөөр байгуулагдсан өөрийн зохицуулалтын системээр дэмжиж явах нь төрийн оролцоог хэвлэл мэдээллээс холоор байгаагийн бас нэгэн баталгаа гэж харж байгаа. Энэ үүднээс салбарын хувьд бол өөрсдийн чиг бүрийн холбоодууд түүнээс улбаалсан ёс зүйн хариуцлага хэрэгжүүлэх энэ зохицуулалтын байгууллага нь 10 жилийн түүхийг үзүүлээд явж байгаа. Бидний хувьд ялангуяа эрх зүйн системийн хувьд Европын чиг баримжаатай нийгмийн үндсүүлэлт суурилсан хамтын эв нэгдэлт суурилсан энэ зохицуулалтыг бол аваад явж байгаа. Энэ нь бол бусад улс орнууд, Азийн орнууд гэх мэтлэнгээс бол харилцан ялгаатай буюу салбар бие дааж ёс зүйн зохицуулалтаа өөрсдөө идэг энэ. За хөрөл лотрийн баасан жаргалч шин тодруулж суй. За тодруулаад бас салбарынхан болоо сайд хариулаарай. Энэ төлбөртөө мэдээллийн тухайд ямар зохицуулалт орж байгаа вэ? Уг нь бол төлбөртөө мэдээлэл гаргаж байгаа тохиолдолд заавал төлбөртөө гэдэг тайтл байх ёстой. Ер нь манай телевиз контент энэ тэгж байгаа бүх юмнууд дээр ерөөсөө төлбөртөө гэдэг мэдээлэл огт тавигдахгүй байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн хөшүүрэг гэх юм уу, эдийн засгийн эрх чөлөөний хувьд энэ дээр үзэл санааны хувьд ямар өөрчлөлт гарч байгаа вэ? Үүнтэй холбоотой төрийн байгууллагуудын дэргэд байгаа энэ олон хэвлэл мэдээллийн алба нэг чиг ажилдаг. Тэгээ уг нь бол хэвлэлийн төлөөлөгч гэдэг нэртэй байгаа боловч гэдэг ингээд бүр асар том ингээд сүлжээ үүссэн байгаа байхгүй. Манай гишүүдийн анх гишүүн болсны дараа манай сэтгүүлчид ч гэсэн уулзсан шүү дээ. Гэрээ байгуулаарай гэд. Бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ.
Гэрээ байгуулах нь байгуулсан баг. Би хувьдаа нэг сэтгүүлчтэй гэрээ байгуулаагүй. Яагаад гэвэл энэ хууль батлагдсны дараа одоо бид нар өөрсдийнхөө баримтлах зарчмыг бол би бол харах ёстой гэж харж байгаа. Тэгэхээр энэ төлбөртэй одоо мэдээлэл нэвтрүүлгийн хувьд За, Алтан гэрэл сайд нэмж хариулт өгье. За энэ хуулийн төслөөр бас орж ирж байгаа нэг шинэлэг харилцааны нэг нь энэ байгаамаа. За хуулийн төслийн 6-гийн 5-д төрийн байгууллага, төрийн болон орон нутгийн өмчт хуулийн этгээд нь өөрийн үйл ажиллагааг тусгайлан сурчлуулах бол хэвлэл мэдээллийн байгууллагыг хууль заасны дагуу сонгон шалгаруулж гэрээ байгуулна гэж оруулсан. Өөрөөр хэлэх юм бол тендер зарлана. За ер нь нэг ялангуяа одоо энэ төрийн болон төрийн өмчт хуулийн этгээдүүдэд бол их найдаа олон их найдаар тоологдох юм хөрөн мөнгөний эргэлт байгаа. Энэ дундаас хэвлэл мэдээллийн байгууллагад өөрсдөө сонгодог, өөрсдөө дэрэгдээ энэ студ баг редакц маягийн үүсгэн байгуулдаг, өөрсдийн үйл ажиллагааг сурталчилна гэж татвар төлөгчдийн мөнгийг зарцуулдаг. Энэ байдлын хяналттай болгоё гэд бид нар энд энэ хууль заасны дагуу сонгон шалгаруулж гэрээ байгуулна гэж зааж өгөөд за тэгээд энэ хуулийн 6-гийн 5 буюу төрийн байгууллага, төрийн өмчт аж ахуй нэгжүүд энэ сурталчилж байгаа бол хэв. За, ажлын хэсгээс хэн хариулт өгөх вэ? Ажлын хэсгийн 7 дугаар микрофон орон нутгийн хэвлэл мэдээллийн холбооны тэргүүн Шарвд орж. 1 минутанд. За ер нь бол орон нутагт гэлтгөө нийслэлд яам тамгын газар хөдөөд бол аймаг сум бүх төрийн байгууллагууд дэрэгдээ ер нь бол эхлээд хэвлэл мэдээлэл хариуцсан ийм ажилтан байдаг байсан. Одоо бол энэ ажилтан нь бол аль болоод төсвийн одоо мөнгөөр сэтгүүлчдийг цалинжуулдаг, тоног төхөөрөмж техник авч өгдөг, контент үйлдвэрлэдэг, ерөөсөө сэтгүүл зүйн үйл ажиллагааг төрийн байгууллагууд дэрэгдээ одоо хавтгайд эрхлээ явуулж байгаа. Одоо бол аймагаас сумрууга нэвтрээд явж байна. Сургуулийн захирлууд дэрэгдээ хэвлэлийн одоо ийм ажилтнууд аль байгууллагад ажиллаж байна. Тэгэхээр энийг энэ хуулиар зохицуулах одоо хамгийн чухал асуудал байгаа юм. Энийг зохицуулахын тулд энэ төлбөртэй одоо явуулж явах асуудлыг оруулж ирсэн зөрүүлээд За, цагаан хүүгийн Идэр Батгш асуулт асууя.